Одоогоос 2500 гаруй жилийн тэртээ энэхүү дэлхийн ертөнцид бүх амьтныг зовлонгоос аврах замыг заасан нэгэн багш заларсан юм. Бид түүнийг Бурхан багш хэмээн хүндэтгэн нэрлэдэг. Бурхан багш бээр эгэл ард хаад түшмэл хүүхэд хөгшид тэр ч байтугай хорхой шавж тэргүүтээ хамаг амьтныг яг л төрсөн үр шигээ хязгааргүй хайр энэрлээр ханддаг агуу сэтгэлтэн байсан юм. Багшид минь, та хүмүүст маш олон өөр төрлийн сургаал номлох юм. Заримд нь хайр энэрлийг, заримд нь тэвчээрийг заах юм. Бид бүхэнд зүгээр л нэг ижилхэн сургаал айлдаж болохгүй гэж юу? Ананд минь, хэрвээ чиний гэдэс өвдвөл эмч чамд толгойн өвчний эм өгөх үү? Үгүй багшаа. Гэдэс эдгээх эм өгнө шүү дээ. Яг түүнтэй адилхан хүмүүсийн сэтгэлийн зовлон, зан чанар өөр өөр байдаг. Би яг л эмч хүн шиг тэдний сэтгэлийн өвчинд яг тохирсон эмийг өгөх хэрэгтэй. Сэтгэлээ ариусган бусдыг хайрлаж чадсан хүн л жинхэнэ аз жаргалыг олдог юм шүү. Бурхан багш хүн бүрийг мунхгийн харанхуйгаас аврахын тулд 45 жилийн турш 84 мянган өөр төрлийн сургаал айлдсан байдаг. Энэ бол хүн төрөлхтний зовлонг арилгах гэгээрэлд хөтөлсөн агуу сургаал байлаа.